Дач төрж байгаач өнөө хүртэл найдвартай эрчим хүчинд холбогдож чадаагүй мэдээллийн 90-аас хол хосрогдож байгаа. Цөөнгүү хороод байгаа маа. Тэгвэл өчигдөр 300 орчим айл өрхийг гэрэл салхиантай болгосон баяртай үйл явдал Сонгон Найрхан дүүргийн 21-р хороо жаргалан тусганд болсон байна. Улсын хурлын гишүүн сумын үзэр 2 жилийн турш хөөцөлсөний үр дүнд 361-р гарам 10 гүнд ар шийдэр орчмын гэрэл цахилгаангүй болон хүчтлийн үнэлттэй айл өрхүүд найдвартай тасралтгүй цахилгааны эрчим хүчээр хангахад харуулж байна. Үгүйчлэг 2 жилийн хугацаанд улсын хөрөнгө оруулалтаар Даа хот компани гүйцэтгэсэн байна. Гүйцэтгэсэн ажлын тухайд дээр 2 байршил тус бүр 0.4 кВт-ийн 1.73 км агарын шугам, 10 кВт-ийн 128 км агарын шугам, 114 кВт-ийн 400 кВт дэд станцыг 300 гаруй сая төгрөгийн зардал бүтээн байгуулсан байна. Ингэснээр өмнө нь телевизор хөрвөгч индүү угаалгын машин гээд амьдралын наазахын хэрэглийг хангах цахилгаангүй айл өрхүүд эрчим хүчтэй болсондоо өндөр сэтгэлдтэй байгаа илэрхийлж байна. Тэгээ өнөөдөр бол 200 гаруй айлны юунд 361 дээр сая хүмүүст холбоод уулзалттай айлээ. Сая энд ингээд одоо энийг 100 гаруй айл энд дээр байгаа. Тэгэхээр санаа зовхомгүй тог цахилгаантай болж байна. Тэгээд энд гол нь хүчин чармайлт байвал бас одоо иргэдийнхээ төлөө зүтгээд баг багаач гэсэн асуудлууд ингээд шийдэд явж болж байгаа гэж би ингэж бодож байна. Тэгэхээр манай энэ гишүүд Нингэлунгуя одоо Сумын Азар сайд маань 21-р хорооныхоо иргэдийн төлөө бас ингээд баг багаач гэсэн асуудлуудыг шийдэд явж байна. Сонгон Архын дүүргийн хэмжээнд 2000 орчим айл цахилгаангүй амьдарч байгаас өнөөдөр 300 орчим нь ийхүү эрчим хүчний найдвартай их үсвэртө болж өг дүүргийн засагтарга сандарс үн илэрхийлж өгсөн. Цаашдаа ч мөн энэ ажил үргэлжилж ойрын 2 жилдээ багтаж үлдсэн өрхүүдийг эрчим хүчинд холбох боломж бүрдэнэ гэж дуулгаж өгсөн юм а. Засагтаргын зүгээс эрчим хүчийг дагаад хөгжил ирж байна гэдгийг илэрхийлээд айл өрхүүд шүний эрчим хүчний тариф ашиглан утааг бууруулах арга хэмжээ авах байшингаа сайтар дулаалахыг зохиж өгсөн юм а.